Өмнөх видео хичээлээр бид Наполеоныг уналтад хүргэсэн 2 аян дайны талаар ярьж байсан. Тэдний нэг нь хойгт хийсэн аян дай байсан. Энд Наполеон болон Францын эзэнт гүрэн Испанийг эрх мэдэлтэй авч үлдэхийн тулд маш их хүчийг шавханд тулалдсан. Нөгөө нь жинхнээсээ Наполеоны унах шалгуур басан Оросд хийсэн давталгаа байсан. За энэ аяндаа Наполеоны хувьд ямар сүрэл болж хувирсныг бид энэ хөгжчээр үзэх болно. За ер нь бол энэ бүх дэлхийн түүхэнд хамгийн алдартай 5 аян дайны нэг нь энэ гэж хэлж болох юм. За тэгээд эхлэхийн өмнө Наполеон буюу Францын эзэнт гүрэн Оросын эзэнт гүрний хоорондын харилцаа ямар байсныг сэргэн санацгаая. За ингээд 4-р Эвслийн дайны төгсгөл Тишагийн энхийн гэрээ байгуулагдаж хоёр улс маань түншийн харилцаатай басныг та санаж байгаа. Тэгэхээр Орос их газрын системд нэгдэж Их Британтай хийх альва худалдааг бойкотлон зогсоосон байсан. Мөн Их Британи Оросын бомбуудад орох боломжгүй болсон байсан. Үүний хамтаар Орос Османы эзэнт гүрэнтэй өөрийн ашиг сонирхлоор харилцах боломжийг олж авсан байна. Нөхцөл байдал аль алиндаа ашигтай байсан. Гэхдээ 1811 он болоход Орос их газрын системийг дагаж мөрдөхөд хойрогших болсон. Британтай ил далд баг зэрэг худалдаа хийж эхэлсэн. Энэ нь Наполеоны төвчээрийг нь барж байсан. Ер нь худалдааны хориг арга хэмжээг үр дүнтэй болгож их газрын системийг ажилуулъя гэх юм бол Европын ямар ч улс Их Британтай худалдаа хийж болохгүй байсан байна. Хин нэг нь Британтай худалдаа хийх юм бол бараа бүтээгдэхүүн нь тэр улсаар нь дамжуулаад бүх Европоор тархана. Тиймээс үр дүнтэй болгохын тулд чанд хатуу баримтлах шаардлагатай арга хэмжээ байсан. Иймээс л Наполеон бухимдаж байсан ба. Тэр бүр 4-р Эвслийн дай ялчгаад ялагдсан Орос оронд найрсаг зан гаргаж Тишагийн гэрээг байгуулж оронд нь Британтай худалдаа хийхгүй гэсэн ганцхан нөхцөл тавьж байхад шүү. Гэхдээ 1812 онд Наполеоны төсвөрийг үнэхээр барсан нэг үйл явдал бол Францын эзэнт гүрний Польш дахь нутгийн нэг хэсэг болох Варшавын гүнлэгийг Орос эзлэхээр санаархсан. За тэгэхээр Орос Польшийг эзлэх хүсэлтэй байсан. Тэгэхээр Наполеон үгүйгээр нь бид найрсаг түншүүд биш юм байна. Энд би төрүүлж хөдлөх хэрэгтэй гэж бодсон байна. За тэгэхээр ингээд олон хүний Оросыг дайрахыг хориглосон ятгалга зөвлөмжийг үл хэрэгсэн Наполеон Оросыг дайлармаар туршижсэн. Нэг талаас тэрээр Польшийг Оросоос хамгаалж байгаа нэрийн дор дайн эхлүүлж болох байсан ч тэрээр шууд л халдан тоглохоор шийдсэн байна. За эд ингэж надад хоёр нүүр гаргаж байгаа бол би бүр нүүр буруулж хин илүү болохыг харуулна гэж тэр шийдсэн. За ингээд 1812 оны 4 сард тэрээр дайныг эхлүүлсэн. Наполеон бас тэгтээ бүр тэнэг хүн биш шүү дээ. Тэгэхээр тэр Оросын өвөл хахир хүтэн гэж мэдэж байсан учраас дайнаа хавар оройхон эхлүүлж өвөл болохоос өмнө Оростой байлдан буулгаж авах болно. Хэлснийхаа дагуу хийж удахгүй Оросын эзэн хаан болно гэж бодож байсан байна. За би ингээд энэ аяндаа Наполеоны хувьд ихэр гамшиг болсныг бүрэн харуулахын тулд нэгэн алдартай түүхэн схемийг үзүүлэхээр шийдлээ. Зарим хүмүүс үүнийг хамгийн сайн хийгдсэн график гэж үздэг. За үүнийг Чарльз Жозеф Минард гэж хүн зохиосон. За би нэг өнгөөр л бичээд байгаа тий. Чарльз Жозеф Минард гэж хүн зохиосон байгаа. Жозеф Минард. За энэ схем зурагны арай том тод хувилбарыг Википедиагаас олж үзэж болох боломжтой. Миний хэрэглэж байгаа нь арай жижигхэн. Гэхдээ их сайн хийгдсэн зүйл. Учир нь энэ Оросыг давталсан Наполеоны армийн хэмжээг харуулсан байгаа. Армийн цэргийн тоог энэ бор шугамны өргөнөөр үзүүлсэн. Тэрээр Орос давталж явах үедээ эхлэх үедээ арми 450 мянган цэрэгтэй байсан. Энд байгаа тоо нь харагдахгүй байна л гэхдээ 450 мянга гэж байгаа. Хэрвээ хүсвэл интернетээс том хувилбарыг нь олж үзэж болно. Зүгээр л Орос руу давталсан тухай онлайнаар хаалт хийхдээ энэ график гараад ирнэ. За их алдартай. Зөвхөн түүхийн хичээл гэхээсээ харахад их цэгцтэй хийгдсэн график. Ер нь хүн бүр үүнтэй баг зэрэг танилцсан байхад илүүдгүй те анхаарч ажиглах юм бол графикаар зөвхөн цэргийн хэмжээтэйг мөн аян дайны замыг дүрслэн үзүүлсэнийг олж харна. Аян дайн цаашид үргэлжлэх тусам цэргийн тоо улам цөөрсөөр байсныг та бүхэн эндээс харж байна. Тэрээр графикт тоог нь тавиад явсан ч шугамын энэ хэсгийн өргөн нь анх байсныхаа бараг талд нь хүртэл нарийссан. Цэргийн тоо нь мөн адил цөөрсөн гэсэн үг. Энэ үйл явдал хаана болж байсныг ойлгохын тулд энд зүүн Европын газрын зургийг харъя. За Чарльз Жозеф Минардын график яг энд Литв хавьяас эхэлсэн. За энэ Наполеоны армийн хамгийн олон 450 мянган хүнтэй хүчирхэг байсан үе. Ингээд цааш инхүү явж энд Москвад хүрсэн.
За одоо эндээс ингээд цааш ингээд яваад тий Москвад хүрсэн байгаа. За энэ нь төгсгөлийн цэг нь гэх юм да тий. За тэгээд график шуумын газрын зураг дээр зурх юм бол нэг иймэрхүү болно. За ингээд одоо Москвад ирсэн. Энэ шуум доорхтой адилхан байгаа тий. Ингээд Европын газрын зураг дээр харахаар арай ойлгомжтой харагддаг. Аян дан одоогийн Польш улсын зүүн хойд хил орчим эсвэл одоогийн Литв улсын баруун урдаас эхэлсэн гэж хэлж болох юм. Тэгээд цааш одоогийн Белорусаар дайрч тэгээд Орос руу очиж байгаа. За миний өмнө хэлсэнчлэн Наполеон ба түүний айрам цаашид аялах тусмаа нөгөө 450 мянган цэрэгтэй айрам их буунууд морьд босод зэр зэвсгийг харуулсан шугам улам нарийсаар байгаа та бүхэн харж байгаа. Үүний нэг шалтгаан нь аян дайны тээвэрлэлт хангамжийн онцлог. Цэргийн хангамжийн замаа нээлттэй хадгалахын тулд түүнийг хамгаалах цэргийг одоо аялсан замын туршид үлдээгээд явах шаардлагатай байдаг. Наполеон Оросуудтай нүүр тулахын тулд хол замыг туулан аялсан ч түүнийг одоо ойртох тусам Оросууд түүнээс жаахан холдож улам нутгийн гүн рүүгээ оруулсаар байсан. Зүгээр шулуухан аялаад байсангүй бас зандаа жижиг тулдаан цөргөлдөөнүүдэд одоо болж байсан ч учраас цэргүүд гар цохролч гэсэн амсч байсан. За гэвч Наполеоны цэргийн хүч суларч байсан гол шалтгаан одоо хангамжийн замаа хамгаалах цэрэг үлдээж байсантай холбоотой. Гэхдээ 8 сард Смоленскийн одоо ойролцоо Оросуудтай бяцхан сөргөлдөөнд бас арайч сөргөлдөөн гэж хэлэхгүй бах те богинохон тулдаан хийгээд авсан. За би тэр газрын зураг дээр одоо ингээд за энэ тулдаанд ч гэсэн одоо Наполеон бас дийлдэшгүй байсан те гэвч Оросууд ухарсан учраас энэ нь Оросын армийг одоо бүрэн ялсан хэрэг биш. За эцэст нь тэрээр Оросын армийг хөөж явсаар байгаад 1812 оны 9-р сарын 7-нд за 1892 оны 9-р сарын 7 за намар болж байна гэдэг та бүхэн төсөлж байгаах те. Оросд их эрт хөтөрдөг жаахан найдваргүй аз туршсан нөхцөл байдал үүссэн. Тэгсэн ч гэсэн Наполеон өөртөө их ихтэй байсан. Тэрээр яг би угаасаа Оросуудыг ялна Москваг эзлэн Москвад хүнс тэжээл хангалттай байгаа гэж бодоод байсан юм шиг байгаа. Ингээд л санснараа хийхээр басан. Гэхдээ энд бид нэг зүйлийг санах хэрэгтэй. 3 дугаар эвслийн дайны үед Наполеоны хэрэгэлсэн цэргийн нэг сайн тактик бол намар ургац хураалтын үеэр дайн хийж армаа хит хүнд ачаа өрүүлэхгүй хөнгөн аялуулж маневр сайтай байлгах явдал байсан. За ургац хураалтын үеэр дайн хийх нь хангамжийн замаа хамгаалах цэрэг одоо гаргах шаардлагагүй зүгээр л замдаа таарсан тариачтаас хоол хүнсээ дээрэмдэн авахд болдог. Гэвч Оросууд тэдний эсрэг шатаасан газар хэмээх яг нэр шигээ утгатай аргыг хэрэгэлсэн байгаа. Энэ нь одоо тэд ухрах замдаа Наполеоны цэрэгт хэрэг болох болгоныг одоо шатааж устгаж байсан гэсэн үг. Тэд тариалангийн талбайгаа бүгдийг нь төмөрдөж гисэн учраас Наполеоны цэргүүд эзэлсэн орон нутгаас хүнсээ хангаж чадахгүй төрсөн. Ингээд тэд эзэлсэн газар нутгаас хангамж авч чадахгүй учраас ард талаас хүнсээ татах их хэмжээний хүн хүч зардалтай хангамжийн замыг хадгалж байхаас өөр аргагүй болсон. За ингээд Оросууд энэ аргаа Москва хүртэлх ухарсан бүхий л замдаа хэрэгэлсэн. Ингээд 1812 оны 9 сард болсон Бородиногийн одоо тулалдаан хүртэл байдал яг энэ маягаар үргэлжилсэн байгаа. 1812 оны 9 сар хүртэл Бородиногийн тулалдаан хүртэл одоо байдал яг энэ маягаар үргэлжилсэн. За энэ үед Наполеонд анх авч гарсан Бородино тий. Тэгэхээр энэ үед Наполеонд анх авч гарсан 450 мянгаас 135 мянган цэрэг нь үлдсэн байсан. Үлдсэн нь хангамжийн замаа хамгаалахаар цуврж хоцорсон хэрэг. Гэхдээ зарим нь өсөглөн төсвөрлөхгүй оргон зогсон эсвэл аяны туршид болсон жижиг мөргөлдөөнүүдэд алагдаж шархагдсан ч байсан тий. Удаан хугацааны аяллаа эцэст болсон Бородиногийн тулалдаан одоо жинхэнэ цус асгаруулсан том тулалдаан байсан. Оросын талаас 44 мянга, Францын талаас 35 мянган цэргийн хохирол амсан. За би энд бичээдхий 44 мянга. За Оросын талаас тэгэхээр Францын талаас бол 35 мянган цэргийн одоо хохирол амссан. За үүнийг ихэнх нь амар өгцсөн, зарим нь шархсан тоо те ихэнх төгчд үүнийг бүх цаг үеийн хамгийн цус тулалдаанч гэж нэрлэдэг. За энэ тулалдаанд бас л францчууд ялсан. Наполеон их сэтгэл хангалуун байсан. Учир нь Бородиногийн тол бол одоо Москвагаас нэг их холгүй оршдог. Тэрээр би одоо цэргэж агсан Москва хотод орж очиход тэд надад хотын түлхүүрийг гардуулаа өгнө. Миний цэргүүд тэнд байгаа хоол хүнстэй залгаж жаргаж зингэх болно. Тэгээд би Оросын эзэн хаан болно гэж бодсон ба. Гэвч тэрээр 7 хоногийн дараа Москвад ирэхэд хот хэдийн хоосрон эзгүүрсэн байсан. За ингээд одоо түүнийг ирэхэд 7 хоногийн дараа ирэхэд Москва ирэхэд одоо хот хэдийн хосрон эзгүүрсэн. Бүх оршин суугчид хоол хүнс үн цэнтэй зүйлсээ зогтоо атсан. Түүгэрч барахгүй одоо Москва
их төмөрт автсан байсан. За Москваг хинэн төмөрцөн талаар одоо ч түүхчид маргадаг. Нэг хэсэг нь Оросд зориудаар хотод гал тавьсан гэдэг бол нөгөө хэсэг нь угийн модон барьдаг ихтэй хотод Наполеоны цэргүүд хариуцлагагүй хандаж хаасайгүй түүдэг асааж байгаад гал алдсан ч гэж үзэх нь байдаг. За яг аль нь шалтгаан болсон тодорхойгүй ч Москва хот Наполеонд хэрэгцээгүй болсныг л дурдах хэрэгтэй. За энэ нь нөхцөл байдлыг оронгоор нь ингээд өөрчилсөн. Наполеоны хувьд бол тэрээр Бородинод ялалт байгуулж армийг нь бут цохон нийслэлийг нь эзэлсэн учраас би одоо танай хаан болсон. Одоо надад хоол хүнс орон байр өг гэж нэхмээр байсан. Гэтэл Оросд шал өөр бодолтой байсан. Тэд чи хизээч Орос оронг ялж чадахгүй. Чи яахан Москваг эзэлсэн байж бол түүнийг галдан шатаасан ч болно. Угаасаа тэнд юу ч байхгүй. Харин бид чамайг хоосон Москвад өвлийг яаж өнгөрөөхийг чинь харъя гэсэн байдалтай байсан. Наполеон миний хийсэн бүх тулдаанаас хамгийн аимшигтай нь Москваг эзлэхийн өмнө тулдаан байсан. Бородинод Францчууд бид ялж чадхаа харуулсан ч Оросууд харин хизээч ялагдахгүй гэдгийг харуулж чадсан гэж хэлж байгаа. За тэр туслах хамсаатангүй цэргийн хоолой хүнсгүй эзэлсэн ч хэрэг болоогүй одоо Москвад яхаа мэдхээ байсан. За ингээд Оросд өвөл болж ихэсэн тул тэрээр буцахаар шийдсэн. За тэгээд та бүхэн нөгөө график дээр Москва арах замдаа 35 мянган цэрэг алдсныг харж байна. 100 мянган цэрэгтэй буцах болсон. За энэ доор нь байгаа хар шугам буцсан замыг нь харуулж байгаа. Хүйтэн болж эхэлсэн тул инкээс өөр аргагүй юм. Минардын хийсэн энэ график их сонирхолтой. Орос руу аялсан зам болон буцсныг нь хоёуланг нь үзүүлж чадсан тий. Энэ харанд буцсан зам нь ухрах тусам улам нарийсаад байгааг одоо та бүхэн харж байна тий. Мөн хаагур яаж явсныг нь харж болохоор тэр ч бодгоо буцах замд цаг агаар хідэн хэмтэй байсныг ч мэд тэмдэглэсэн. За цаг агарын хэмээг реморинг гэж нэрлэгдэх шатлалаар хэмжиж бичсэн ч та нар график дээр байгаа тоог харж чадвал түүнийг 125-аар өржүүлэхэд бидний мэдэх хэм гарна. Эхэндээ ч учиргүй хүүтэн байгаагүй ч гэсэн цаашид энд бүр хүлдэж өгмөр хүүтэн болж байгаа. За энэ үед ч бас их хүүтэн байсан. Хэрвээ Минардын тэмдэглэсэн зүв бол хамгийн хүүтэндээ 11-12 сарын үед бүр хасах 37 хэм хүрч байсан байна. Зарим түүхчид үүнтэй маргадаг юм билээ. За хэдийгээр Наполеоны арим хангамжийн замтай одоо байсан хэдэж төмөрдөж хоосолсон газараас олж идэх юм юу ч байгаагүй. Тэд хоол хүнсгүй өлсөж сангаж дээрээс нь одоо цаг агаар их хүүтэн болж байсан. Иймд хөнгөн эмгэн өлөн одоо хоосон цэргүүд оргон зүгтгэн их байсан. Мөн замд нь нутгийн хүмүүс эдэн рүү дайран давталж байсан. Энд тэндээс нь баг багаар Оросын цэргүүд дайрч давталсаар байсан. Хамгийн шийдвэрлэх давталгаа Францчуудыг Бриозина голыг гатлах хоёр болсон. За энд байна тий. За бид Минардын графикаас гол гатлахаас өмнө шугам маань бас боломжийн өргөнтэй байсныг харж байна. Гэвч гол гатлах оролдлогын үеэр тэд жинхэнэ хүйс тэмтрүүлсэн. За бүх цэргийн бараг тал нь алагдсан, эсвэл сургуу алга болсон байна. Бид энэ зурган дээр Наполеоны цэргүүд өвлийн хүйтэнд ухарч байгааг нь харж байна. За энэ зурган дээр Брезино голыг гатлах үеийг дүрсэлсэн. За Минардын графикт үзүүлсэн байгаагаар бол цэргүүд эндээс энэ хүртэл одоо бүх замыг тулан 1812 оны төгсгөлөөр иргэн ирэхэд за нөгөө одоо анх гарсан 450 мянгаас 10 мянган цэрэгтэй үлдсэн байна. Тэгэхээр ингээд 45 цэрэг тутмын нэг нь л одоо эргэж ирсэн гэсэн. Бус нь олслогдож, оргож, зугтан эсвэл амь өргөсөн. Энэ аянданд амь өргөсөн Франц цэргийн тоог ойролцоогоор 300 мянга гэж үздэг. Мөн би 200 мянган Орос цэрэг энэ данд амиа алдсан гэж тоолж үзсэн. Мэдээж Оросын энгийн номхон иргэд бас олноор амь өргөсөн. Мөн одоо Францын талд орж холбоотон болж байсан бусад улсуудын цэргүүд ч байгаа. Тэгэхээр энэ бүх улсуудын тоог нийлүүлээд үзэхээр Францын энэ эзэн төрөмгийллийн дунд бараг сая гаруй хүмүүс амиа алдсан байна. Наполеон зөвхөн маш олон цэргийн алдаа зогсоогүй, бас бараг 200 мянган морин алдсан. Мөн би бас сайн санахгүй байгаа ч хэдэн мянган их бөөг болсон байгаа юм те. Ингээд тооцоод үзэхээр Францын армийн хувьд энэ дан асар их гар зохируулж очруулсан. Энэ дан арай гэж нэг юм дуусгаад Европын бусад улсад Наполеоны хүч үнэхээр суларсныг мэдэрсэн. Тэрээр урд нь ч бас хойгийн дайнд одоо бууж өгчөд байсан. Залгуулад Оросыг дайран эзлэх гэж байж ийм том одоо ялагдлыг амссан. Ингээд одоо бусад улсууд нь одоо л ингээд 6 дугаар эвслийг одоо байгуулж Наполеоныг дарах цаг болсон байна гэж одоо мэдэрсэн байна. За тэгэхээр энэ 200 мянган морь одоо 300 мянган одоо цэргүүд гэж одоо цэргийн тоогоор бол Францын цэргүүд бол бүр 300 мянга гэж тооцдог. За тэгэхээр одоо яг үүндээ Францын армийн хувьд энэ дайн бол маш том гарц хохирлыг амссан байгаамаа.